За, нэг дөрвөн бараан гэсэн адуу яваалаа. Манай энэ тэр адуу биш юм да. Нэг нь ирээл зогсож байгаа бах та. 109 рүү нь хэлж нэгэнд нь буян бол гэдэг. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109. Дундговь аймгийн Эрдэнэ далай сумаас 2016 оны 3 сарын 15-ны үеэр задгай арвай тамгатай сартай хээргүй, сартай хээр шүдлэн үрээтэй, ижил тамгатай сартай зээрдгүй, сартай зээрд даахтай, хүрэн байдас хүрэн даахтай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 89 54 91 11. Баянзүрх дүүрэг бомбтын амнаас 2016 оны 6 сарын 7-ноос 8 шилжих шөнө Зөв гуянда босоо зуузаа тамгатай охтор сүүлтэй, олоортой хар голтой бор хул морь, буруу гуянда ижил тамгатай хар хээр морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 93 9 42 39. Архангай аймгийн Эрдэнэ мандал сумаас 2016 оны 2 сарын 10-ны үеэр саран дэвсгэртэй нар тамгатай хээр алаггүй, ижил тамгатай хүрэн алаг даатай, дөрвөн хөл шийр цагаан хээр алаг байдас, буруу гуй татанхай, хонгор байдас, хоёр хар байдас, хүрэн байдас, хаарал байдас алдсан тул Батбай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 87 38 16. Дундговь аймгийн Цагаан дэлгэр сумаас 2016 оны 5 сарын 9-ний үед зөв гуянда чойнтон тамгатай, буруу чиг цуулбар эмтэй зээрд халдсангүй алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 80 88 62 68. Архангай аймгийн Өлзийт сумын Бодонт багаас 2015 оны 12 сарын 10-ны үеэр тамгагүй сартай хүрэн соёолон азарган үрээ, зөв гуй ташаандаа Кирилл Б Д үсгэн тамгатай, хоёр хээр байдас, ижил тамгатай хул унага, зөв гуй буруу ташаандаа нүддээ загсан тамгатай сартай хээр байдас, зөв ташаандаа Кирилл Х үсгэн хяргаастай, зөв гуяндаа чойнтон тамгатай хүрэн байдас, тамгагүй тайрсан сүүлтэй хүрэн шүдлэн байдас, ижил тэмдэгтэй хул байдас, хоёр чих цуулбар эмтэй хээр байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 89 12 44 66. Говь Сүмбэр аймгийн Сүмбэр сумын малхын талаас 2016 оны 5 сарын 30-нд охтор сүүлтэй дөрвөлжин хүрээтэй чойнтон тамгатай бор халзан азрахтай 13 тооны адуу алдсан. Дотроо ижил тамгатай зээрдгүй зээрд байдас, зээр даах халтар байдас, сааралгүй хар унагатай бор байдас, буурал байдас, сартай хүрэн байдас, хонгор халзан байдас, хар байдас, хээр байдас, саран тамгатай хээр алаг даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 11 66 21. Төв аймгийн Лүн сумын хүүхдийн овооноос 2016 оны 6 сарын 4-нд саран дэвсгэртэй босоо зуузаа тамгатай хоёр хүрэн үрээ, ижил тамгатай хоёр хээр даага, бор халзан даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 тэг 7 тэг 4 85. Төв аймгийн Алтанбулаг хээрийн гүүрнээс 2015 оны 7 сарын 14-нд чойнтон дотор саран тамгатай дэлтэй буруу хойд өсгий цагаан цагаан халиун шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 80 32 13. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумаас 2016 оны 2 сарын 8-нд ташаандаа хас тамгатай дөрвөн хонгор үрээ, ижил тамгатай хээр үрээ, зөв гуяндаа босоо зуузай тамгатай сартай хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 89 95 18. Төв аймгийн Алтанбулаг сумын Шархайн хөндийгөөс 2016 оны 5 сарын 17-нд саран дэвсгэртэй хас тамгатай хонгоргүй, ижил тамгатай хонгор халзан морь, цагаан хонгор морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 11 50 95. Сэлэнгэ аймгийн Баянгол сумаас 2016 оны 5 сарын 25-ны үед зөв гуяндаа джинстэй олмон тамгатай хээр морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 92 13 52. Төв аймгийн Баян чандман сумаас 2016 оны 5 сарын 20-ны үеэр зөв гуяндаа нум суман тамгатай хонгор морь, өсгий цагаан хээр морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 94 21 44 63. Төв аймгийн Баян сумын цайдмаас 2016 оны 6 сарын 7-нд ташаанда 1999-ийн тоо тамгатай зөв гуяндаа задгай уйлан тамгатай ухаа зээрд морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 93 тэг 9 15 14. Булган аймгийн Орхон сумын Гисгүй мантаас 2016 оны 6 сарын 4-нөөс 5-нд шилжих шөнө. Зөв гуяндаа Монгол бичгийн Б үсгэн тамган дээр хүрээтэй загсан тамгатай хээр морь, зөв гуяндаа хүрээтэй загсан тамгатай хул морь, зөв гуяндаа зуузай тамгатай зүүн хойд өсгий цагаан хамар цагаан сартай хээр соёолон үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 35 11. 63. Төв аймгийн Лүн сумаас 2016 оны 6 сарын 4-ний шөнө саран дэвсгэртээ босоо зуузай тамгатай, дэлтэй зээр дүрээ, өсгий цагаан зээр дүрээ, хоёр хээр даага, бор халзан даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 тэг 7 тэг 4 85. Өвөрхангай аймгийн Хархорин сумаас 2015 оны 11 сарын 4-ний үеэр зөв гуяндаа хүрээтэй уйлан тамгатай, зөв хаандаа тавын тоо тамгатай хонгор халзан морь, ижил тамгатай хул морь, буруу чигт суулбар эмтэй хонгор алаг морь, цагаан дэл сүүлтэй зээрд халзан гүү, олмон тамгатай хонгор морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 95 50 49 54. Төв аймгийн Лүн сумын энхийн амнаас 2016 оны 4 сарын 21-ээс 22-нд шилжих шөнө азраггүй 17 тооны адуу алдсан. Дотроо зөв гуяндаа саран дэвсгэртээ дүл тамгатай хар гүү, хонгор морь, хүрэн морь, зөв гуяндаа Монгол бичгийн О үсгэн тамгатай, хүрэн морь, хонгор морь, саарал даага, хар хязаалан үрээ, бөхтөр хонгор морь, дэлтэй хүрэн морь, засмал дэлтэй хүрэн шүдлэн үрээ, хүрэн шүдлэн үрээ, хоёр хонгор шүдлэн үрээ, зөв гуяндаа давхар зуузай тамгатай халиу морь, хоёр хонгор морь, саарал морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 91 17 32 тэг 2. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумаас 2016 оны 4 сарын 26-ны шөнө цагаан үсэн зоосон тамгатай сартай хүрэн морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 11 13 20. Говьсүмбэр аймгийн Малхын талаас 2016 оны 5 сарын 25-ны үед цагаан үсэн саран дэвсгэртээ загсан тамгатай хонгор морь, хамар цагаан зээрд морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 11 89 87. Хан уул дүүрэг 5 дугаар хорооноос 2016 оны 6 сарын 7-нд буруу чих урдаасаа дөрвөлжин эмтэй хүрэн алаг бяруу алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 16 75 87. Төв аймгийн Эрдэнэ сумаас 2016 оны 4 сарын 2-нд эмгүй хээлтэй том улаан халзан үнээ, эмгүй хээлтэй улаан сарман үнээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 30 90 84. Олдсон малын зар. Налайх дүүргийн 6 дугаар хорооноос 2016 оны 6 сарын 3-нд буруу чиг цуулбар эмтэй, олоортой, зөв хаандаа бүдэг тамгатай, зөв гуяндаа чойнтон тамгатай, бор хээр морь олдсон. Малчдын лавлах 109. Дундговь аймгийн Луу сумаас 2016 оны 5 сарын 10-ны үед бүгд дармал т өсгөн тамгатай, хар азрахтай 6 тооны адуу олдсон. Дотроо ижил тамгатай, хар гүү, хар саарал үрээ, цавдар зээр дүрээ, хүрэн зээрд морь, давхар саран дэвсгэртээ чандман тамгатай хээр гүү олдсон. Малчдын лавлах 109. Налайх дүүргийн 6 дугаар хорооноос 2016 оны 5 сарын 31-ний үеэр зөв гуяндаа саран дэвсгэртээ босоо зузаа тамгатай, дэлтэй хүрэн зээрд морь, бүдэг тамгатай 3 хээр үрээ олдсон. Малчдын лавлах 109. Архангай аймгийн Хайрхан сумын Асгат багаас 2016 оны 2 сар ийм тамгахгүй азарган дэлтэй цагаан хул хонгор азарган үрээ олдсон. Малчдын лавлах 102. Налайх дүүргээс 2016 оны 4 сарын сүүлээр амаадаа харсан давхар саран тамгатай хүрэн алаг морь олдсон. Малчдын лавлах 109. Өвөрхангай аймгийн Баянгол сумаас 2016 оны 4 сар зөв ташаандаа бүдэг иш үсгэн тамгатай хойд хоёр хөл өсгий цагаан шар хээр байдас олдсон. Малчдын лавлах 102. Налайх дүүргийн 6 дугаар хорооноос 2016 оны 6 сарын 2-нд бүдэг доошоо харсан сэрээ тамгатай хоёр хар үрээ хээр үрээ олдсон. Малчдын лавлах 102. Хэнтий аймгийн Жаргалт хаан сумаас 2016 оны 4 сарын үед зөв гуяндаа цагаан усан хаан бугуйвч дотор чандман тамгатай хар азарган үрээтэй 5 тооны адуу олдсон. Дотроо онигтой давхар саран тамгатай том халтар гүү, ижил тамгатай хээр халзан гүү, сартай хээр байдас, охин хээр даага олдсон. Малчдын лавлах 102. Хандгайтаас 2016 оны 5 сарын 19-нд зөв гуяндаа сүүлтэй онги тамгатай, хумсан сартай хөх саарал морь олдсон. Малчдын лавлах 109. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумаас 2015 оны 11 сарын эхээр хөвчтэй саран дэвсгэртэй чойнтон тамгатай зээр дүрээ. Амаадаа харсан саран тамгатай цавдар үрээ. Хоёр ташаандаа хүрээтэй загсан тамгатай хул үрээ олдсон. Малчдын лавлах 109. Төв аймгийн Батсүмбэр сумын Чулуун хороотоос 2016 оны 5 сарын 14-нд зөв хаа гуяндаа хүрээтэй Монгол бичгийн Б үсгэн тамгатай сартай хул морь олдсон. Малчдын лавлах 109. Сэлэнгэ аймгийн Баруун Хараа сумын Хараа голоос 2016 оны 5 сарын 23-нд олмон тамгатай нуруун дээгүүрээ цагаан үстэй улаан хээр үрээ. Ижил тамгатай бор хээр үрээ олдсон. Малчдын лавлах 102. Төв аймгийн Алтанбулаг сумаас 2015 оны 11 сарын үеэр тамгагүй будан хар буурал азаргатай адуу олдсон. Дотроо сүүл цагаан хээр алаг гүү, халтар алаг гүү, зөв гуяндаа чандман тамгатай. Халиунгүй, шарга даагтай олдсон. Мачдын лавлах 109. Төв аймгийн Эрдэнэ сумаас 2016 оны 5 сарын 5-ны үеэр Зүү гуяндаа саран дэвсгэртэй нар тамгатай, зээрд халдсан морь, Буруу гуяндаа хүрээтэй загсан тамгатай, хонгор морь олдсон. Мачдын лавлах 109. Энэ бор даах чинь манай адуу биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109.